Эдийн төслийг дэмжиж байгаа. За тэгвэл аюур сайхан дарга витамины үеийг таслаараа. А бас энэ завсар нэг үг хэлээд эцэст нь бас энэ сайн хэлцэж байгаа хуйлтай холбоотой асуудал хэлье. За төмөр гарахад өөдөөс нь цурам тавьдаг. Өнөөдөр би бас яагаад намайг ингэж Монгол ардын намын мөнхөргөл нарын гишүүд ингээд гүтэх болоо гэд ингээд бодоод утсан чинь Монгол улсын ерөнхийлөгчийн гаргасан захирамжтай холбоотойгоор тэр одоо ард олны давлгаа дэмжлэг энэ одоо дүрлцсих галын эсрэг цурам тавьж байгаа юм байна. Тэгээд юу гэнэ одоо хэвлэлээр энийгээ сэвж байна. Тэгээд тэр ямар байгууллага гинэ би ерөөс ойлгохгүй лобби хийн мэн ч шиг. Тим лобби хийсэн байгууллагын сүултээ Мьянмарын цэргийн эргэлттэй ч холбож явах шиг. За дээр нь миний овгийг цэвэгдорж гэдэг. Цэвэндорж биш. Энэ бол Монгол төрд хийсэн ажилтай хэлэх хөвгтэй ард олондоо хурандаа цэвэгдорж гэж нэрээр алдарсан ийм хүн байдаг аа. Тэгэхээр би овгоо залруулж хэлье. Хоёрдугаарт энэ миний одоо нэрний доод талд өөр хүний гарын үсгийг фотошоптож тавьсан байна. Энийг би бас давхар хэлье. Нэгэнт хийж байгаа бол олигтойхон шиг фотошоптоо тавьчихгүй. Би ард иргэдтэй бас хэлье. Энэ миний гарын үсэг ийм гарын үсэг ус. Цэгэд би овгийнхаа үсгийг тавиад дараа. Байнгын хорооны тавьдаг үг шүү. Сал дүнгэлтэй холбогдвол асуулт асуугаарай. Танд анхааруулдаг юм. Та гарч байгаа мэдээллийн цэг дээрээс наа таа. Одоо хэлэх гэж байна харин. Одоо би миний үгийн үтээр услаар би юм хэлэх гэж байна. Анхааруулга өгсөн шүү дээ. За би тэгээд 4 сарын 12-нд намынхаа одоо бүх янз бүрийн юмнуудаа өгсөн. Тэгээ одоо та бүхэн ч сэвэл мэдээлэл харсан бах 4 сарын 4-нд юм авсан. Тэгээ хэвлэлийнхэнд бас энэ нэг юмыг цааш нь дамжуулахдаа юмын сайн харж нэр усыг миний гарын үсэг зөндөө газраар гарсан тэрийг бас тааруулаад нэг за асуулт төр байхгүй. За Жамблын Ганбаатар